Ер нь гарцгаая. Айл орчинд ирэхэд л агаарын чанарын индекс аль хэдийн 400 гараад явцсан байна. Hazardous буюу эрүүл мэндэд аюултай гэсэн ангилал гэсэн үг. Чингэлтэй дөрөгт ирсэн явж ин хүмүүс л өглөөдөө ажилдаа явах гээд гарцсан явж байгаа шиг байна. Яг энэ үед бол агаарын чанарын индекс аль хэдийн 301-т авчихсан ерөнхийдөө эрүүл мэндэд аюултай гэсэн ангилал руу байгаа гэсэн үг. Арай төрөөгөө ойртож ирлээ. 12 гараад орчинд бол агаарын чанарын индексийг үүсгэхэд ойролцоогоор 200 буюу эрүүл мэндэд хортой. Бид нар өглөө тийшээ явсан. Харин өдөр ийшээ явдаг. Энэ дотор хэдүүлээ амьдарч ийнгээ боддоо. Тэгэхээр яг одоо бид нар өөрсдөө юу хийж болох вэ? Хамгийн ихний авч болох алхам бол яг өөрөө өөрсдийгөө мэдлэгжүүлэх юм шиг байгаа юм. Мэдээлэлтэй болох. Яг энэ харагдаад байгаа энэ агаар бид нар дотор нь байгаа үед харагдахгүй шүү дээ. Тэгэхээр яг ямар агаараар амьсгалаад байна вэ гэдгийг мэддэг байх хэрэгтэй. Бидний хийж чад хамгийн ихний алхам бол энэ баталгаатай их сурвалжаас баталгаатай мэдээллийг тогтмол авч сураарай гэж зөвлөмөр байна. За манайх одоо энэ утаанд донд байгаа. Яг энэ харалтаа. Би барайч болж чадахгүй. Тэгэхээр өөрийнхөө амьдарч ажиллаж байгаа орчныхоо агаарын чанарын үзүүлэлтийг хамгийн эвтэйхэн байдлаар хянах боломжтой нэгэн платформ бол Haze Gazer. Haze Gazer бол нийслэлийн өөрөөр байршлуудад агаарын чанарын үзүүлэлт ямар байна вэ гэдгийг хамгийн баталгаатай хэмжилтээр харах боломжтой платформын нэг. За зөвхөн вебсайт руу орж үзэхээс гадна шууд гар утсан дээр энэ мэдээллүүдийг push notification шилдэгдэлтэй автоматар авах боломжийг бол бас бүрдүүлсэн юм билээ. Ингэхдээ одоо Facebook компани Messenger бол дамжуулж авах боломжтой. Энээс өмнө яг өөрийнхөө байгаа байршил гих зэргийн одоо тодорхой зарим мэдээллүүдийг бол хуваалцах хэрэгтэй байдаг. Энэ одоо зүйлийг бол сайн дурын судалгаа өгөх гэдэг товшин дээр дараад бол хийчихэж болно. За гэхдээ яг энэ судалгааг бол мэдээж заавал юун дээрээс бүглэх шаардлагагүй. Вебсайт дээрээс бол бүглэх шаардлагагүй. Тэрний оронд гар утсан дээрээсээ бүглөөд яаж хүлээж авдаг вэ гэдгээ харуулъя гэж бодлоо. Агаарныг Facebook пэйжийг олж дагаарай гэж зөвлөмөр. Энэ пэйж дээрээс яг агаарын бохирдлын тухай гол мэдээллүүд, агаарын чанарын үзүүлэлтүүд, дээрээс нь өөрийн оршин суугаа, орон сууц байрыг хэрхэн одоо тусгаарлах вэ, хэрхэн доторх агаарын бохирдлоос хамгаалах вэ гэдэгтэй холбогдлоо мэдээллүүдийг бол маш өргөн дэлгэр байдлаар бол өгсөн байдаг юм байлээ. Тэгэхээр ороод үзээд тушаад үзэхэд бол хамгийн тохиромжтой бас хуудсуудын нэг байгаа бах. Тэгэхээр түрүүнд дурдж байсанчлан агаарын чанарын үзүүлэлтийг өөрийнхөө мессенжертэй автоматар чатботноос ингээд авах боломжийг бол одоо идэвхжүүлэх гэх юм бол агаарныг Facebook пэйж дээрээсээ send message дараад тэгээ get started буюу эхний одоо сайн дурын асуулгын хэсэг рүү бол үсэрнэ гэсэн. Тэгэхээр get started. Ингээ хүлээж авахад сайн байна уу? За агаарныг автомат чатбот хариулж байна. Танд юугаар туслах вэ? За 7 хоног бүрийн судалгаа агаарныг чип суйрлуулахыг хаалганы хажуугалт дээр юм хүү агаарын чанарын үзүүлэлтийн хэмжилт бас хийж болдог юм шиг байгаа юм. Юу юм бол нэрээ чип гэж? Монгол гэрт зориулсан халаалт дулаалгын багц бүтээгдэхүүн. Вау, окей. 7 хоног бүрийн судалгаа буюу ерөнхийдөө судалгааны үр дүн цаашдаа агаарын чанарын төлөв ямар байх вэ? Бид нар цаг агаарын мэдээг авдаг шүү дээ. Яг тэр шиг агаарын чанар, агаарын бохирдол бас ямар байх вэ гэдэг маш олон одоо судалгааны судалгаанд оролцсон элементүүдийн үр дүндээр тулгуурлан гаргаж ирсэн ийм төсөөлөл мэдээллийг гэсэндээ авч болдго юм байлээ. Тэгэхээр судалгаа эхлүүлэх. Let's do it. Өөрийнхөө судалгааг өгье. Та өөрийн ерөнхий мэдээлэлээ нэг удаа бөглөж илгээснээр цаашид агаарын чанарын мэдээг харах боломжтой болно. Тэгэхээр олон дахин бол энийг бөглөөд авахгүй юм байна. Мэдээлэл өгөх гэдгийг дарчия. Гэр бүлийн гишүүдийн тоо одоо 1 та аль дүүрэгт амьдардаг доорхоос сонгоно уу? Тайлх хороонд амьдардаг бичээрэй. Та 18-аас доош насны хэдэн хүүхэд амьдардаг вэ? 18-аас доош насны хүүхэдгүй бол тэг гэж бичээрэй. Таны нас хэд вэ?
дээ. Тэгэхээр 7 хоног бүр судалгаанд оролцсноор та иргэнийхээ хувьд агаарын бохирдлыг бууруулах үйлсэд хувь нэмэр оруулах юм аа. Сүүлийн 7 хоногт та эсвэл таны гэр бүлийн гишүүнд амьсгалын замын өвчтний шинж тэмдэг илэрсэн үү доорхоос сонгоно уу? Үгүй. Баярлалаа, таны хариулт амжилттай илгээглээ. Haze Gazer цэгийн нэг өдрийн дараа орж шалгаарай гэж байна. Судалгаа өгснөөс хойш нэг өдрийн дараанаас эхлээд яг энэ газрын зураг дээр тухайн хүний өгөгдөл гараад ирдэг юм байлээ. Ингэснээр яг газрын зураг дээрх байршууд хүмүүсийн өөр нөхцөлд ямар төвшөнд өсөлт ямар байна вэ гэдгийг харах боломжтой болно гэсэн үг байгаа юм. Тэгэхээр миний байгаа байршил дээр байгаа агаарын чанарын үзүүлэлтийг шууд мессежээр ингээд өргөшөөд явуулцдаг юм байлээ. Тэгэхээр энэ байршил дээр PM2.5 нарийн ширхэг тоосрын хэмжээний үзүүлэлтээр аваад үзвэл агаарын чанар яг одоо энэ видеог бичих үед бол цэвэр гэсэн ангилал багтаж байна. Өөрөөр хэлбэл агаарын чанарын индекс 49 байгаа нь яг бас яг цэвэр гэж зүйлтэй яг 50-аас дээшээ давчих юм бол хэвийн рүүгээ олоор явж байгаа. Харин PM10-ийн хувьд бол хэвийн буюу агаарын чанарын индекс нь 99 нэгжтэй буюу за түрүүн 51-ээс 100-ийн хооронд бол хэвийн гэж байдаг. Тэр хэвийн гэдгээр бол харагдаж байна гэсэн. Тэгэхээр ингээд өдөр болгон над руу миний одоо амьдарч байгаа газарт бол агаарын чанар ямар байна вэ гэдг нь ингээд мэдээллээр бол орж ирээд байна гэсэн үг юм. Тэгэхээр та нар хүсэх юм бол яг иймэрхүү мэдээллийг агаарын чанарынхаа үзүүлэлтийг зөвхөн өглөө гэрээсээ гарахтаа ч юм уу ажилдаа явахдаа цаг агаараа шалгаад зогсохгүй яг л агаарын чанараа ч гэсэндээ байнга шалгадаг юм практик юм дадлыг өөрсдөөс суулгаарай гэж зөвлөмөр байна. Агаарын чанарын индекс тгээс 51-ийн хооронд байвал цэвэр, 51-ээс 101-ийн хооронд бол хэвийн, 101-ээс 151-ийн хооронд бол бага бохирдолтой, 151-ээс 201-ийн хооронд бол бохирдолтой буюу unhealthy нөгөө талаасаа эрүүл мэндэд хортой гэж орчуулж болно. За харин 201-ээс 250, 300 хооронд ч байгаа тэгэхээр их бохирдолтой буюу hazardous аюултай гэснээр яваад орчихсон. Тэгээ цаашаага маш их бохирдолтой гэсэн стандарт ч гэсэндээ байгаа. Бид мэдээч яг агаарын чанарын индексийг аль болох ядаж эхний хоёрт нь багтаахгүй магадж эхний 3 зэрэгт 151-ээс бол доош байлгах шаардлагатай. Тэр нь тийм төвшөнд бол байлгах хүсэлтэй байх нь бол гарцаагүй байгаа бах. Haze Gazer платформ дээрээс мөн нэмэлт мэдээллүүдийг авах хэсэгч байгаа. Энэ дундаа яг Haze Gazer-ийн блог руу орох боломжтой. Medium дээр суурилсан энэ блог дээрээс энэ платформын тухай болоод цаашдаа агаарын чанарын тухай дэлгэрэнгүй мэдээллийг ч авах боломжтой. Цаашдаа өөрийгөө хамгаалаарай хэсгээс орж үзвэл яг агаарын бохирдлоос хэрхэн өөрийгөө болоод ойр дотныхын гэр бүлийнхнийгээ хамгаалах вэ? Цаашдаа нэмэлт хэрэгцээтэй зөвлөмжүүдийг ч гэсэндээ нэг дор тусгасан байгаа гэдгийг анхаарч үзээрэй. Энэ зөвхөн текст хэлбэрээр биш бас видео хэлбэрээр өгсөн учраас ойлгоход болоод хүнд хүрэхэд нэлээд ойлгомжтой байна гэдэг нь харцаагүй. Тэгэхээр хэрвээ та нар агаарын чанарын одоо тухай мэдээллүүдийг яг л цаг агаарын мэдээллүүдийг байнга авдаг шигэ тогтмол өөрийнхөө утсан дээр бас авч байя гэж хүсэж байгаа бол агаар нэг Facebook пэйжийг болоод мессенжер нь чатботод хариулаад тэр судалгааг нь бөглөж өгөөрэй. Ингэснээр цаашдаа нэгэн мэдээллүүдийг байнгын тогтмол авах боломжтой болно гэсэн үг шүү. Тэгэхээр бидний хувьд өнөөдрийн байдлаар яг агаарын чанарын индексийг агаарын бохирдлын эсрэг тэмцэж чадах бас нэг зүйлний харгу өөртөө өөрийгөө болоод гэр бүл ойр дотны хүмүүсээ бол мэдээлэлээр хангах. Тэгэхээр энэ боломжийг ашиглаад энэ одоо хөдөлгөөнд нэг дээрээ жоохон энгийн бусад хийдэг видеодаас мань жоохон өөр байсан байж магадгүй. Гэхдээ иргэний хувьд яг миний юм анхаарал татсан сэтгэл зовоодог тийм зүйлсийн нэг байсан учраас энийг бол хөндөх хэрэгтэй сэдв гэж бодож хийсэн юм шүү. Тэгэхээр видео таалагдсан бол лайк дараарай. Өөр асууж тодруулах өөрийн туршлага, энтэй холбогдолтой мэдээлэл мэдлэгээ бас бид нартай видеоны доор комментээр хуваалцаарай гэж хүсмээр байна. Хэрвээ миний subscribe хийгээгүй байгаа бол энэ доор байгаа subscribe гэсэн товчийг дараад хажууд хонхыг дарчих юм бол намайг шинээр видео оруулах болгонд notification очиж явах болно шүү. Хамтдаа баярлалаа.